Улсын хурлын дэд дарга, улсын хурлын гишүүн Мөнхбаатар Хөвсгөл аймгийн Ихүүл сумын иргэдтэй уулзаж, улсын хурлаас сутулсан хууль тогтоомж, тойрогт хийгдэж байгаа 23 дугаар бүтээн байгуулалтын талаар танилцуулж, Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн тухай хуулийн төслийн талаар мэдээлэл өгч, иргэдийн сонирхсан асуултад хариуллаа. Үндсэн хуулийн өөрчлөлтийн төсөлд гишүүдийн тоог нэмэхээр тусгасан асуудалд иргэд олон талын байр суурь илэрхийлж байна. Үндсэн хуулийн хугарын хожим системийг одоо дэмжиж байна. Ер нь хожим системээр явахгүй бол Монгол улс 30 жил хөгжөөгүй. Монгол улсын төсөв их хурлын гишүүдийн нэрээр 76 тишээ тарсан. Ийм учраас төвлөрсөн арга хэмжээ байхгүй байсан. Одоо нэг том тойрогтой болохоор тойрогтой очиж одоо 23-д нэгдэг асуудал байхгүй болно. Иргэн бүр төрийн хэрэгт үйл хэрэгт бол оролцож чаддгүй. За бид нар тэгээд төлөөллөөрөө дамжуул төрийн үйл хэрэгт оролцдог. А энэ талаасаа ярих юм бол 152 гишүүнтэй болох нь магадгүй зү? Монголын парламент улсын хурал гэдэг маань бол төлөөллийг байгуулах шүү дээ. А төлөөлөл нь бол намаас нэр дэвшч болно, бие даасан нэр дэвшч болдог, тийм ээ? Тийм учраас энэ төлөөллийн зарчмыг бол одоо хангах нь зүйтэй. Энэ төлөөлөл дотроо ер нь нэмэх гээд байгаагийн нэг үндэслэл шатхааны нь бол нь одоо засан газар сурвалжтай ингэ заасан шүү дээ. Нийгмийн төлөөллүүдийг нэмж оруулъя. Энэ болцоог нь болгоё. Зөвхөн нам дэвшүүдэд тодорхой ингээд яваад байна. Тэний дотор ер нь бол нам засаатаа гарахтаа тэр бие даасан нэр дэвшж байгаа хүмүүсийн хөвдөч тэр энэ төлөөллийг нэмэгдүүлээ. Эмчлэрийн, багш нарын байдаг юм уу, малчтын ингэ энэ төлөөллүүдийг энэ нэр дэвшэх боломжийг хангасан ийм одоо жигсаалт байх нь зүйтэй. Улсын хурлын гишүүдийн тоог 152 болгосноор гишүүдийн ирэх мэдл 3-5 дахин буурна. Мөн хяналт сайжирч шилэн болох давуу талтай. Гишүүдийн тоог нэмснээр зөвхөн тойрогтой төсөв зарцуулдаг байдлыг халах гэд олон давуу талтайг хууль санаачлагчид хэлж байна.